За өнөөдрийн үйл ажиллагааг манай компани Huawei Technology компанитай хамтраад Solar Day 2026 өдөрлөгийг бол хийж байгаа. За энэ өдөрлөгөөр юу яригдж ерөнхийдөө хэрэглэгч нарт юуг таниулж байна вэ гэхээр Монгол улсын одоо энэ эрс зэс уур амьсгалд Huawei-ийн инвертер батарейг ерөнхийдөө ашиглаад яаж ажиллаж ийн яг энэ бодит кейсүүд дээр ийм үр дүн гаргаж ийн, ийм хэмнэлт гаргаж ийн. За энэ нөгөө нэг ийм эрчим хүч доголдлын үед ингэж ажиллаж ийн гэдэг ерөнхийдөө мэдээллүүдийг түгээх. За энэ системийг тавьснараа ямар давуу талууд гарч ийн гэдгийг ерөнхийдөө үйлдвэрлэгч компани аж ахуйн нэгжүүдэд таниулах ийм өдөрлөг болж байгаа юм аа. Одоо энэ нарны панел гэж ярьдаг шүү дээ. Энэ нь ер нь Монголд ашиглахад хэр тийм тохиромжтой юм бол одоо юу гэдэг хүмүүсийн наацх ойлголт өвөл болоод нөө нэг эрсдэс уул амьсгалтай хацах төчийн юм хүлдэгч гэдэг юм үү. Тийм эрсдлүүд юу нэг хэрэг үүсэх вэ? За тэр өрсөлдлүүд бол яг тооцооллын дагуу бүх одоо суур, тарагч ч юм уу тэр өмнөдөө тооцооллын дагуу хийх юм бол эрсдэл бол ер нь бага. Хэрвээ муу хийх юм бол одоо салхинд хийсэх ч юм уу тиймэрхүү эрсдлүүд бол байгаа. Энийг бол юу гэдэг панелууд бол өөрсдөө 25 жил тасралтгүй ажиллах өөрсдөө үйлдвэрийн баталгаатай горимтой ирдэг байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг 10 жилийн өмнөхтэй харьцуулахад бол одоо технологи бол маш уртастай хөгжиж байгаа. Ашиглалтын одоо хугацаа маш урт болж байгаа. Өөрсдийн өртөг зардал маш их хурдцтай бууж байгаа болох тэр их давуу талууд гарч байгаа. Яг энэ нарны системийг бол Монгол улсын одоо нутаг дэвсгэр дээр ашиглах нөөц бололцоо бол маш өндөр байгаа. Ягаад гэвэл Монгол улсын хэмжээнд 365 хоногийн 300 гаруй нь бол сэлмэг байдаг. За тэгээд нарны одоо энэ тусгалын нөөц бол маш өндөртэй орон. За тэгээд мөн дээрээс нь манайх энэ оргил ачааллын үед маш их нөгөө цахилгаан эрчим хүчний доголдол үүсдэг. Тэгэхээр одоо хэрэглэгч нар өөрсдөө эрчим хүчний нөөцлөлттэй байх юм бол ямар нэгэн доголдлын үед эрсдэлгүйгээр давах ийм бүрэн боломжтой. Мөн одоо юу гэдэг хүчтэл унах, хүчтэл хэлбэлцэх үед одоо нөөцлөөр өөрөө нэг тохируулж өгдгөрөө тоног төхөөрөмжүүдийг хамгаалах том давуу талуудтай байна. Huawei брендийн одоо бүтээгдэхүүн болохоор IP6667 одоо хамгаалтууд байгаа. За энэ юу гэхээр одоо тоостой орчинд болон за усны чигшлийн хамгаалалттай гэсэн. Усан дотор ч гэсэн ажиллах боломжтой гэсэн. Дээрэс нь температурын одоо ажиллах рейнж бол маш өндөр. За нэмэх 60 градусаас хасах 40 градусын хооронд бол ажиллаж чадна. За энэ бол одоо бусад вендорт байхгүй одоо үзүүлэлт байгаа. За энэ бидний хувьд бол 8000 цикл буюу 20 жил ажиллах юм баталгаа ерөнхийдөө өгч байгаа. За ерөнхийдөө бол яг 3 зүйлийг бол албан байгууллагын асуудлыг шийднэ. За эхнийх нь болохоор эрчим хүчний одоо хараат байдлыг багасгана. За ямар нэгэн одоо төвийн эрчим хүчний хязгаарлалт явсан тохиолдолд бол батарейн дээрээ суугаад ажиллах боломжтой. За дараагийн асуудал бол мэдээж нөгөө эрчим хүчний хэмнэлт гарна. За дараагийнх нь болохоор энэ одоо тасалдaltaй хамааралтай алдагдсан боломж болон одоо дагалдах одоо зардлуудыг хэмнэнэ. За энэ юу гэдэг вэ гэхээр за ялангуяа одоо үйлдвэрлэл за мотор ашигладаг термоч гэх юм уу те. Энэ одоо иймэрхүү одоо төхөөрөмж ашигладаг байгууллагуудын хувьд болохоор за нэг тог тасраад буцаад тэр нь хасахын тулд маш их хэмжээний гүйдэл бол зарцуулдаг. Одоо эрчим хүч зарцуулна гэсэн. За энэ нь бол байгууллагад маш их хэмжээний зардал гэд учруулдаг. Тэгээд эндийг бол шийднэ. За бидний хувьд бол Toyota Top Motors гэдэг автодилер компани байгаа. Тэгээд манай байгууллагын бас нэг баримтч ажилтдаг зарчим бол хүрээлэн байгаа орчим нийгэм засаглалтай нээлттэй байгууллага байхыг хүргэлж эрхэмлж идэг. Энэний хүрээнд бол сэргийгдэх эрчим хүчийг сонирхож байсан. Тэгээд энэ жилээс бид нар бас тооцоо судалгаанд үндэслэж шийдвэр гаргаад суйрлуулалтын ажиллаа бол эхэлсэн байна. 150 кВт хүчин чадалтай нарны панелуудаа бол суйрлуулад ингээ явж байна. Ямар шалтгааны үүднээс яг ингээ сэргийгдэх эрчим хүч рүү бас орж ийн гэвэл үндсэн 3 шалтгаан байгаа. Нэгдүгürt бол цахилгааны хэрэглээ, үйл ажиллагаа өргөж хэрээр байнга нэмэгдэж байна.
За мөн тарифын хувьд ч гэсэн сүүлийн жилүүд өсөлт гарч байна. Хамгийн чухал нь бол найдвартай байдал те. Бид нар бол өнгөрсөн өвлийн туршид бас багагүй хугацаанд цахилгааны хязгаарлалт ийм асуудлууд үүсч байсан бол одоо хэрэглэгч ажилтнуудын хайдвартай байдлыг найдвартай байдлыг хангах үүднээс бол одоо ингээд нарны эрчим хүчийг ашиглаж эхэлж байна. Мэдээж энэ төсөл маань бол одоо бид нэр дөнгөж суйрлуулад явж байгаа. Цаашлаад дараагийн жилүүд бас эрчим хүчээ төвийн сүлжээр нийлүүлээд мөн зай хураагаараа нэмэгдүүлэх ийм зорилготой ажиллаж байгаа. Тэгэхээр бол дөнгөж эхэлж байна. Манай байгууллага бол харьцангуй бас энэ шийдлийг сонирхож байгаа. Цаашаа шилжиж гэж байгаа газруудад яг өөрийн үйл ажиллагааг нэвтрүүлээд ашиглаад эхлэхээр бас ирж танилцах те үзэх тийм судлах асуудал бол нээлттэй гэж үзэж байгаа. Ер нь бол миний ойлгосноор харьцангуй бас манай Монгол их олон өдөр нар үздэг тийм ээ. Тэгээд мөн эрчим хүчийг бол үүсгэх боломжтой. Зүгээр нэг асуудал нь бас эхний хөрөнгө оруулалт нь жоохон өндөр байдаг бол тэгээд шинэ төрлийн зохицуултууд гараад цаашдаа бол энэ маань бас аж ахуйн хүмүүс дээр ирэх ачаал нь илүү багасах бах. Нөгөө талдаа дэлхийд бол энэ төрлийн технологид олон болж байгаа гэдэг үднээс бол бас өртөг зардал нь магадгүй 3-5 жилийн өмнөхтэй харьцангуй хямдарч ийн гэж ойлгож байгаа. За манайх болохоор энэ аялал жуулчлалын чиглэлийн компани Gearude Camping Service гэдэг Монголд яг энэ Glamour Camping буюу ийм тансаг майхантай ийм хөдөлгөөнт аяллыг нэвтрүүлж байгаа компани. Тэгээ энэ жилээс бид нар өмнөх 2 жил бол хөдөлгөөнт одоо Монгол орны альж хүссэн хэсэг бүрт үйлчилгээ хэрэглэгч энэ байрлалд үйлчилгээ авъя гэхэд хөдөлгөөнт байдлаар үйлчилгээ үзүүлж байгаад энэ жилээс бид нар хагас суурин буюу тодорхой нэг байршилд энэ glamping үйлчилгээгээ гаргаж эхэлж байгаа. Тэгээ энэ дээр бол бид нар яг Clean Resource Development компанитай хамтран нарны шийдлийг одоо хэрэгжүүлж одоо цахилгааны их усрээ хэрэгжүүлж эхэлж байгаа. Тэгээд энэ маань манай хоёр компани хамтарсан ихний прожект болж байгаа. Тэгээд бид нар яаж байгаа вэ гэвэл цаашдаа яг энэ glamping resort гэдэг ангиллалыг төвийн эрчим хүчнээс харьцангуй хамаарал багтай тусгай хамгаалалттай бүс нутгууд болон онцгой байршлуудад ийм network буюу franchise network байдлаар хэрэгжүүлэхээр зорж байгаа. Тэгээ энэ жилийн бидний хамтарсан төсөл бол энэ төслийн эхний pilot буюу одоо туршилтын загвар болж байгаа. Тэгэхээр одоогийн энэ байрлал маань өөрөө эрчим хүчний байршлаас 5 км хамгийн ойрхон татах боломжтой. Тэгээд нөгөө талаасаа бид эдгээр төвийн эрчим хүч татаж болох ч гэсэн дараагийн байршлууд нь бүр татах ямар ч боломжгүй байршлуудад очих учраас ерөнхийдөө ерөөсөө цэвэр нарны болон салхины эрчим хүч нэмэх нь генератор болсон байдлаар одоо манай компанийн Clean Resource Development-ийн санд болгож байгаа бол бид нар нөгөө хибрид системийг ашиглаад нэвтрүүлж эхлэхээр ажиллаж байгаа гэсэн. Тэгээ энэ маань өөрөө амжилттай болоод ингээд нэг жил энэ ч өөрөө нөгөө хянах самбраараа юм гарч ирж штэ. Үйлчлэгээний бүх юм гарч ирээд өвөл дөрвөн улирлын бүх процесс гараад ирэхэд дараагийн жилүүдэд өөр спотод энийг хөрвжүүлэхэд илүү боломжтой болж эхэлнэ. Бидний хувьд бол яг нөгөө хөнгөн буюу одоо сетап гэж ярьдаг. Одоо нөгөө кампа байгуулах сетап нь маш хөнгөн сетапыг өөрсдөө зохион бүтээгээд шийдлээ олцсон. Энэ дээр одоо бид нарт маш чухал олон одоо хамтрагч нарын нэг нь бол яг энэ эрчим хүчний хамтрагч байгаа. Тэгэхээр энэ дээрээ бид нэлээд ажил энэ жил бол бидний хувьд маш чухал жил болно. Хоёр компанийн хувьд хоёулаа чухал жил болно гэж харж байгаа. Glamping гэж яриад байгаа энэ олон улсад хүчээ авж байгаа энэ ангиллалын нэг онцгой зүйл бол ер нь бол маш зэлүүд аглаг байгаль буюу view буюу харуулцыг маш чухалд үздэг. Одоо ерөнхийдөө маш энгийнээр бол 180 градусд ингээ харахад юу ч байхгүй хоосон байх тусмаа хамгийн үнэтэй байршил гэж үздэг. Тэгэхээр энэ байршил чинь өөрөө дэд үтс очих маш боломжгүй зүйл байдаг. Тийм тэгэхээр энэ дээр ерөнхийдөө нөгөө энэ нарны эрчим хүчээр юм шийдэх нь одоо эрчим хүчний асуудлаа шийдэх нь өөрөө маш чухал зүйл болж байгаа. Нэгт одоо дэд үтсийн асуудал. Хоёрт энэ өөрөө ESG буюу одоо нөгөө байгаль орчинд ээлтэй. Нөгөө талаасаа нөгөө нэг CO юу үүсэх багтай, хор хөнөөл үүсэх багтай гэдэг юугаараа маш том боломжийг үүсгэж байгаа. Тэгээ нөгөө талаасаа бас яг ингээд тооцоод үзвэл урт хугацаанаар нь харвал эргээд хөрөнгө оруулалтаа нөхөх боломж нь маш өндөр харж байгаа. Тэгээ бас бид нар өөрсдөө цаашдын зорилго маань олон улсад нөгөө жуулчдад үйлчлэгээ үзүүлэх болон дотоодын аялагч нарт үйлчлэгээ үзүүлнэ гэж үзэж байгаа. Тэгэхээр жуулчдад үйлчлэгээ үзүүлэхэд хамгийн чухал нэг зүйл нь болохоор нөгөө байгаль орчин гэхээр ээлтэй байна тий ESG-ийн
тэр зорилтуудад хэр нөлөөтэй байна гэдгээсээ шалтгаалж олон улсын ангиллалд бид нар бас нөгөө нэг VIP ангиллалын жуулчдыг татах боломж нь бүрдэх гэдэг олон том давуу талтай байна. Тэгэхээр энийг л бид нар одоо энэ жил хийж үзээд эрхчлээс бол бүр эрх намраас бид нар энийг бүр тусгайсан контент олгож олон улсад цацах төлөвлөгөөтэй байна.